Өнөөгийн нийгмийн хамгийн сэтгэл эмзэглүүлсэн асуудал бол яа харахгүй хүүхдийн эрх, хүүхдийн хүчирхийлэл болж байна. Тэр хэрээрээ нийгмийн анхаарал татаж байгаа хэдий ч хүчирхийллийн эсрэг гэмт хэрэг буурахгүй, гэмт этгээдүүдэд оноож байгаа ялан хэмжээж нэмэгдэхгүй байсаар байна. Нөгөө талдаа бид нэг хэрэг гарлаа гэхэд нийтээрээ халаглаад өнгөрөх биш, харин ч энэ дээр бүгд дуу хоолойгоо нэгтгэн хүүхдүүдэд бодитоор хамгаалдаг тогтолцоо хэрэгтэй байгаа юм. Тодорхой төрлийн гэмт хэрэг бол ялангуяа хүүхдийн эсрэг үүлдэж байгаа гэмт хэргийн тухайд бол өөр нэгэн онцлогтой. Өөрөлдвөл дийлэнхтэй ахын хүрээнд буюу хамаарал бүхий этгээдүүд үүлддэг. Тэдгээрийн зүгээс одоо үл таахрах байдал, хуулиар хүлээсэн үүргээ биелүүлдэггүй нөхцөл байдлуудтай дийлэнх нь холбоотой байдаг. Энэ тохиолдолд одоо байгаа хууль тогтоомж дээр хэрэгжүүлдэг чигүүргүүдийн албан тушаалтнууд үе бүр тодруу зэвэрлэл хүүхд төрхий болсон байцаагчдын тоог нэмэгдүүлээчээ. Шаардлагатай одоо төсөв зардал байдгүй ийш нь хуваарлаач. Тэд одоо хүүхдийн салбар татлж байгаа бусад албан хаагчтай харьцуулбал дан ганцаараа хууль хэрэглэх эрх олгогдсон юм албан тушаалтан байдаг. Тооны хязгаар байдгүй онцлогтой. Өөрөөр хэлбэл тухайн гэмт хэрэг үүлддэг эсвэл үүлдсэн дарууд нь энийг гэмт хэрэг болохоос нь өмнө шатанд буюу зөрчлийн шатанд байхад нь илрүүлэх, талсан зогсоох, буруутаа үйлдэлийг шалган тогтоох, үйлдсэн тэр буруутаа үйлдэлд нь тохирсон хариуцлага хүлээлгдэх ийм хуулийн боломж байхад байгаа. Өнөөдөр хүүхэд хамгааллын асуудал дээр хамгийн хэрэгцээтэй зүйл бол хүүхэд хамгааллын байцаагчийн оронтой. Тухайлбал нэг дүүрэгт гэхдээ нэг байцаагч байгаа тун хонголтгүй тоо юм. Цаашлаад хүүхэд бүрт хурц ажиллах ёстой бөгөөд өнөөдөр энэ тоо огт алга байна. Мөн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдийг түр хамгаалах, мөн гэрч хохирч болсон хүүхдүүдээс яриа авах тусгаалсан өрөө хүртэл манай тун цөөхөн нийслэлийн хэмжээнд гэхэд анхудаа сонгоо арханд үргэлтэл ийм байртай болчихжээ. Гэмтэргийн хүүхдүүд маань гэмтэргийн хохирогч болон гэрч байлах тохиолдол бас нилээд их байна тийм. Энэ ялангуяа бас сонгоо айрхан дүүрэг, Баян зүрхтэн дүүрэгтэй бол бас бусад дүүргүүдтэй харьцуулахад бол их байдаг. Тэгээд миний хувьд бол нийслэлийн иргэдийн урлагийн төлөөлөгчийн хуваар бол яг энэ насан туршигөө гэрч хохирогчоос мэдүүлэг авах өрөөг бол энэ нийслэлд ялангуяа анх удаага яг хүүхдийн байгууллагын дэргэд одоо байгуулах төслийг бол 2 жилийн өмнө санаачлаад тэгээд ротри олон улсын байгууллага болон нийслэлийн гэмтэргээс урьдсан сэргийлэх зөвлөлийн бас дэмжлэгтэйгээр сонгоо айрхан дүүрэгт өнгөрсөн жил бол анхудаа байгуулсан байгаа. За тэгээ өмнө нь бол мэдээж бол сонгоо айрхан дүүргийн хувьд бол яг хүүхдүүд маань насан туршигөө хүүхдүүд нь гэмтэргийн гэрч хохирогч болохоор бүгд цагдаагийн байгууллагад очиж мэдүүлэг өгдөг тий. Тэгээ энэ өөрөө бас цагдаагийн байгууллага орчин ямар билээ тий. Тэр орчинд цагдаагийн албан агчийн өмнө очиод мэдүүлэг өгөхөд хүүхдэд бас хэр нөлөөлөх үү тий. Сэтгэл зүйн хувьд бол яаж ч бодсон тэр бол амаргүй зүйлийг давж байгаа тий. Тийм учраас нэгдүгээрт энэ өрөө байгуулж байгаа нь болохоро хүүхдийн тэр сэтгэл зүг гэмтэхгүй мөднэс хэдийн гэмтэргийн хохирогч тийм ээ гэрч болцсон хүүхдүүд гэмтцэн байгаа хүүхдийг илүү нэмж гэмтэхгүй мөднэс яг хүүхдийн байгууллагын дэргэд цагдаагийн одоо албан агчийн дэргэд биш сэтгэл зүйчтэйгээр бас мэдүүлэг авах нь зүйтэй юм байна гэж ингэж энэ өрөөг байгуулсан байгаа даа. Сонгоо айрхан дүүрэг 340 гаруй мянган хүн амтай. За үүн дотроос 120 орчим одоо мянган хүүхд тээ. За ингээд мэдээж одоо алслагдсан дүүрэг гэр хорооллоо буюу ядуурл ихтэй. За мөн амжиргааны төвшин доогуртай. За тэрнээсээ шалтгаалаад гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл бас өндөртэй байдаг юм онцлог. За яг сүүлийн жилүүдэд бол мэдээж одоо нэлийн сургууль цэцэрлүүдийг барьдит үтсэн асуудалтайг бол нэлээд үгүй шийдэж бас хөгжиж байгаа сайн талтай. За 108 утасны дуудлагаар өнөөдрийн байдлаар гэхэд 10 сарын 20-ны байдлаар гэхэд нийтдээ 1383 дуудлагатай байгаа юм бид. За дуудлага мэдээллийг 22 онтой харьцуулаад үзэх юм бол харьцангуй бусад үзүүлэлтүүд буурсан хэдийч одоо шинэ бэлгийн хүчирхийллийн асуудал тэгээ үл хайрах хүчирхийллийн асуудлууд боловсрлын орчинд хүчирхийллийн асуудлууд гэдэг дуудлагууд маань буурсан харагдж байгаа боловч харамсалтай нь хамгийн өндөр түвшнэр өссөн байгаа нь өөрөө 252 дуудлагаар бие махбодын хүчирхийллийн дуудлага өндөр байгаа даа. Хүүхдийн хүчирхийллийн гэмт хэрэг өдрөөс өдөрт өссөн үзүүлэлтэд гарч байгаа энэ үед хороо дүүргийн хэмжээнд анхан шатны нэгжүүдээр хамтарсан баг үр дүндээ уялдаа холбоо сайтай ажиллах нь нэн чухал юм а. Нөгөөтэй үр хүчирхийлэлд өртсөн хүүхдийн ар гэрт нь 14 хоног сургалт ороод орхидог биш. Эргээд хяндаг хүүхдийг хамгаалах асуудал дээр эргэх холбоог зайлшгүй үүсгэн ажиллах нь чухал гэдгийг албаныхан онцолж байсан юм а.